Ингээд та бүхэн манай тавтай морил. Хонгор минь Өглөөний мэнд. Эвэн холдооч. Эвэн. Бүгдээрээ сайхан амарсан уу? Бид бүгдээрээ босоод даашаа буцаж ирж байна. That's mommy. That's mommy. За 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 за. Оо, Эвэн одоо ми төөрөнгөц явж. Аа. Hey, don't cry. Бүгдээрээ зүгээр инээд баясал болоод манай гурав чинь уулзсан. Хэдхэн минутын дараа гурвуулаа зүгээр уйлаа майлаа маа. You ready? Нагаа дээр өөрөө ингэж чангалуулдаг Эвэн Эдэн хоёр. За, Эвэн яваарай. Ээж нь зүрхэн яваарай. Touch Edmund. Эдэн холдооч дүүгэр нуруу үзчихлээ. Touch it, baby. Wow, good job, Evan. 6 сарын 2 2019 он. Шири бид хоёр хөвгүүдээ аав ээжид үлдээгээд Seattle downtown орж ирж байна. За, ямар учиртай гэхээр та нар өчигдөр 6 сарын 1-ний бичлэгээс бараг анзаарсан байх, тийм ээ, манайхаан. Шагайн арван тэмцээн дээр очиж Seattle-ийн хоёр багаа дэмжиж мөн Лос Анжелесээс ирсэн багт Шири хоёрын таньдаг ах нар маань мөн таньдаг залуучууд маань ирсэн учраас тэднийгээ бас дэмжиж сайн байна уу гэж мэнд тусаа мэдэлцэхээр бид хоёр тэмцээн рүү явж байна. Нилээн өнөөдөр бүрхэг мөртлөө бүгчин өдөр байна. Өнөөдөр Гадаа 79 дээ шүү дээ. Оо, 79 дегри байна. Энд би хэдэн градус гэдгийг бичиж. Та нар миний эх үрсийн баяраар сайхан баярлсан уу? Facebook-оор хөөрхөн хөөрхөн зургууд яваал илаа. Хүүхдийн баярт явахдаа аймар хөөрхөн ганган ганган джентльмен гоё гоё болсон хүүхдүүд хүүхдийн баяраа тараад дэлбэрсэн дэлбэрсэн халтайгаа болсон хөөрхөн хөөрхөн зургууд яваал илээ. Манай хоёр ч гэсэн ялгаа байхгүй хоёр цэмцээсэн залуу гарсан. Тэгээд орой хоёлаа халтайсан хоёрын машин дотроо. Тэгээ ядраад бүр тасраал гэртээ орж ирсэн. Орой тэг гэртээ орж ирээд сэрээд богийн хоёр хүүгээ усанд оруулчаад бид хэд унтаж амарсан даа. Seattle downtown руу дөхөөд чинь нэлээд трафиктай байх чинь. Биш тийм чи 90 уулзаад Улаанбаатарын төв зам чинь ихэвчлэн түгжрэлтэй байдаг гэдээсэн. Манай тав ч гэсэн адилхан манайхан 5 405 ер нь байнгын л түгжрэлтэй. Одоо өнөөдөр чинь бүтэн өдөр гэж ингээ араа байн түгжрэлтэй байгаа биз? Шагайн арвай болж байгаа газар маань яг Seattle downtown-ы төвд юм байна. Тийм болохоор паркны асуудал жоохон хэцүү байгаа нэ. Тийм ээ. Парк ойл яг уу. Бид хоёр сая яг энэ болж байгаа газраар нь 2 3 удаа тойрлоо. Парк нь байдгүй. Ойл эргэлдээд л явж байна. Баруун бүсийн шагайн арвай тэмцээн болж байгаа газар маань яг Seattle-ийн downtown-д. За, ингээд машинууд гадаа парклаад парк нь жоохон асуудалтай байсан. Бид хоёр ер нь 2 3 тойрж байгаад урт тавьчихсан. За, ингээд өндөр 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 гарч ирээд ийм сайхан том зааланд болж байна. Тэр их мөнгө хаяж байгаа компани. Дандаа залуучууд нийтдээ 8 9 баг ирсэн гэж багийн бас сайн тодорхой мэдээлэл аваагүй л байна. За, боломж байвал ямар ч байсан баруун бүсийн шагайн арвайн тэмцээнд ирсэн бүх тамирчдыг багтааж зураг авахыг хичээнэ богино. Тэгээ мөнгөөр Ерөөсөө золтоор эхнээсээ барьчихвал ерөөсөө зүгээр нэг жир настай хүмүүс. Воо, тэнд юу чи? Энэ Лос Анжелесийн шагай хорвооны багийнхан бэлтгэлээ хийж байна. Дараа чакка эмрээ ганц гурван юм. Одоо танилцуулж байна гэж. Тий. LA-гээс ирсэн. Ширээ дээр чи LA 5 жил болсон. Тэгээд бас LA-гээс ирсэн залуучуудтайгаа бас ойр дотно байгаа л шүү дээ. Манай LA-гийнх гээд тэнд манай блогийг үздэг залуу байна. Гэр бүлээрээ үздэг гэж байна. За, энэ нэг залуу дөрвөн сайхан залуутай. Сайхан өнөр бүтэн гэр бүл байна. Ээж нь дархан бэр юм биш үү, тий? Дархан бэр. Одонтой ээж юм биш үү? Баяр хүргэе. Одонгаа авсан уу танах? Одоо нөгөө хүүхэд нь ой хөөрөөд ой хөөрч тэгээ сая мэдүүлсэн байгаа. Тийм үү. За, баяр хүргэе. Наадамнаас өмнө ирэх нэ яах. <laughs> тэгэн те. Одоо наадмаас өмнө. 2019 оны баруун бүсийн шагайн хорвоо сайхан үргэлжилж байна. Боогийн та нартай шагналуудыг харуулъя гэдэг. За, энэ сайхан шилэн өргөмжлөл дээр нүүдэлчин клуб, доор манай Сиэтлийн бэлэг тэмдэг. USA Seattle Washington баруун бүсийн шагайн хорвоо 2019 он гэсэн. За, энүүгээр болохоор хүрэл медаль. За, энэ тэмдэглэлийн хөдөлмөр шүү дээ. Манай Сиэтлийн бүр Монголын шагайн холбооны Америкийн нэгдсэн улс дахь салбар холбоо, Вашингтон Сиэтл хотын шагайн нүүдэлчин клуб. Оо, за, манай Тэнгис Цэгийн хоёр маань энд байна. Яг манай Сиэтлийн энэ жилийн шагайн хорвоог гол зохион байгуулж байгаа. Цэгийн баярлалаа. Ийм сайхан дээлээр манай хоёр багийг гоёж өгсөн. Бүр яг Seahawks-ийн өнгөөр хийсэн байлээ шүү дээ. Seahawks-ийн өнгө болсон байна тий. Тий. Баярлалаа, гоё сайхан гоё юу. Би яг одоо ингэ бичлэг хийж байхад ингээд одоо Тэнгис одоо гоё яриа мариа удсан чинь тий. Зохион байгуулалт. Гоё тэмцээний зохион байгуулалтын чухал үйл ажиллагаа явагдаж байгаа чинь тийм ээ. Тий. Тэнгисээ энэ жил одоо яг баруун эрэг баруун бүсийн шагайн хорвоо тэмцээн яг болж байна. Хэдэн баг ирсэн бэ нийтдээ? Нийтдээ 9 баг ирсэн. Аа, 9 баг. Сиэтлаас, тэгээ манай Вашингтон мужаас 2 баг оролцлоо. За. Ер нь хувийн цуван харваанд 19 онож байна, 18 онож байна, 16 онож байна. Эхний 1 2 3 дугаар байна. Өглөө хэдэн цагаас нийт эхэлсэн бэ? Би ширээ ажилтайгаа бид тэр ирч чадаагүй шүү дээ. Ширээ цаана зогссон. Өглөө 8 цагаас эхэлсэн л дээ бид нар. Тэгээд 11:30-аас 12-ийн хооронд нөгөө нээлттэй ажиллагаа болоод. Тэгээд үргэлжлээл багийн харваа явагдаж байна даа. За, баяр. Ер нь бол ойролцоогоор 11 12-оос нааш дуусахгүй. Өнөө шөнө үү? Өнөө шөнө. Өглөө 8-нд эхэлсэн. Манай Сиэтлийн хоёр баг хоёулаа үнэхээр гоё хувцсаар гоёсон байна. Цэгийн уран бүтээл те. Энэ Тэнгисээ энэ гоё гоё медаль тэмдгүүдийг надад яг танилцуулаач. Би түрүү хальтхан өөрөө бичлээ. Буруу бичсэн үү, зөв бичсэн үү? Энийг одоо ингээд манай Сиэтлийн нүүдэлчин багаас оролцож байгаа баг болгондоо ингээд зориулж хийсэн. Нүүдэлчин клуб гэж байна. Манай нүүдэлчин клуб. Тэгээд энэ баруун бүсийн шагайн 12 2019 Сиэтл. Манай сая Манай энэ зохиогдож байгаа учраас баг болгондоо ингээд Зөв. Аа, ирсэн баг болгон. Ирсэн баг болгондоо ингээд Ямар гоё сувенир бэлэг вэ? За, нэг юм хөө. Одоо ингээд Өө, энэ бол ингээ унахгүй юм байна те, ингээ хажуу тийш. Унахгүй. Оо, ямар гоё, би яар уначихгүй. Аа, за. Тэр болохоор нөгөө нэг одоо ингээд Энхорхон гээд. За. Хувийн цуван 10 3 дугаар байр шалгарсан. Одоо хүрэл медаль. Аа, энэ өглөө болчихсон те. Өглөө болчихсон. Аа, тийм учраас ингээд нэр бэлдсэн байна. Одоо нөгөө багийн харваа гэхээр үргэлжлэн бэлэн биш байна. Яагаад гэвэл нөгөө 1 2 3 тодороогүй байгаа шүү дээ. Одоо ингээ 2 дугаар 1 дугаар байр ингээд юунууд нь За, ингээд медалуудыг баруун бүсийн шагайн харвааны тэмцээний медалуудыг Америкийн шагайн товчооноос ингээд бид нар руу явуулсан энэ тэмцээний зохион байгуулж. Тэгээд одоо энэ Ашид Сиэтл хотын Ашид клуб гэдэг байгаа, Ашид групп гэдэг байгаа. Тэд нар манай тэмцээнийг ингээд ивээн тэтгэхэд хамтран ажиллаад энэ сайхан sign ыг хийж гэж явуулсан байна. Харин тий. Орж ирээд гоё нүдэн тусч шүү. Аа, дараа л ярьчих шүү. Оо, микрофон за. Баярлалаа Тэнгис, амжилт. Тойрон дээр дээд том учир байна. Аа, манай ширээ чи хана шагаа руугаа сонирхолтой. Аа, сонирхолтой юм байна. Холливуудын модон дээр Чиглээ. Би одоо энд манай элэгийнхэн гэж яриад байгаа шүү дээ. Элэгийнх гэхээр нэг гоё татан санагдаад манай элэгийн шагаа арваа болон байж шиг. А тэр манай элэгийн залуу бай. Тэр манай элэгийн залуу. Баруун талын шагаан арвай тэмцээн болж байгаа байр маань тэгэхээр Seattle downtown байрлалтай хог тухтай сайхан байр байна. Баг болгон маань ингээд бэлтгэлээ хийгээд өглөө нийтийн үйл ажиллагаа нэг сайхан болсон гэж. Тэгээд ширийн өнөөдөр ажилдаа байгаа бид хоёр үдээс авч ирсэн болохоор нээлттэй үйл ажиллагаанаас нь бид хоцорчихсон. Жижиг сайн би. За энд манай Сиэтлийн тамирчин Болдбаатар суугаад хүлээж.